Нийслэлийн мэргэжлийн хилтийн газраас эмнэлгийн хэрэгсэл худалдан борлуулдаг компани аж ахуй нэгжүүдэд иргэний гомдлын дагуу төлөвлөгөөт бус шалгалт хийж бүгд найрамдах хятадрад улсын иргэд хууль бусаар эмнэлгийн хэрэгсэл оруулж ирж зарж байсан хоёр томоохон зөрчлийг илрүүлжээ. Тодруулбал бүгд найрамдах хятадрад улсын иргэн Баулын Шав захиралтай Жинчин Хай компани Монгол улсын эмийн бүртгэлд бүртгдээгүй мэргэжлийн бус хүний барьсан эмийг хууль бусаар оруулж ирж худалдаж байсныг илрүүлсэн. Мөн бүгд найрамдах хятадрад улсын иргэн Ли Линхуа захиралтай Аполло компани биологийн идэвхт бүтээгдэхүүний хадгалтын горим зөрчсөн нөхцөлд хадгалж байсныг тус тус илрүүлж бүтээгдэхүүнийг нь хурааж торгуулна гэвчлээ. Бүгд найрамдах хятадрад улсын иргэн Ли Линхуа түүний хүүхдүүдийн Жинчин Хай компани, Аполло КГ компани эмийн сүлжээ бизнес бүтээгдэхүүн сурччууд гişi өсөж худалдаагаа хийдик ийм мэрэгжлийн бус хүмүүс ажиллаж байна гэсэн ийм гомдол одоо манад ирсэн. За энэ гомдлын мөрөөр бид нар бас энэ Баянгол дүүрэгт үйл ажиллагаа явуулж байгаа энэ бүгд найрамдах хятад улсын иргэн Баулын Шав захиралтай Жинчин Хай гэж компаниг бол бид нар шалгасан байж байгаа. Ийм мэдээллийн мөрөөр за ингээд ийм мэдээллийн мөрөөр ингээд шалгахад үнэхээр энэ иргэн Баулын Шав гэж шитгэд энэ Монгол улсын эмийн бүртгэлд бүртгдээгүй ийм эмнэлгийн хэрэгсэл за дээрээс нь биологийн идэвхт бүтээгдэхүүнийг одоо импортлох зөвшөөрлөгөөр нэгдүгээрт импортлох зөвшөөрлөгөө хоёрдугаарт энэ Монгол улсын эмийн бүртгэлд бүртгдээгүй ийм бүтээгдэхүүнийг бол худалдан борлуулж исэн ийм зөрчил илэрсэн. За тухайн бид нар бол зөрчлийг бол бид нар бас таслан зогсоож 11 нэрийн эм биологийн идэвхт бүтээгдэхүүнийг бол хурааж нийтдээ нэг 155 хайрцаг 7 сая 800 мянган төгрөгийн энэ бүтээгдэхүүнийг хурааж одоо хураасан байгаа. За дээрэс нь тухайн иргэн дээр бол энэ зөрчлийн тухай хуулиар одоо 3 сая төгрөгийн торгош шийдвэрлэл ногдуулж ажилласан байж байгаа. За дээрэс нь тэр хоёрдугаарт тэр Аполло гэж компаниг бид нар бас шалгасан. За энэ компани бол биологийн бүтээгдэхүүнийг бол энэ ханган нийлүүлэх юм тусгай зөвшөөрөлтэй. За 5 нэрийн биологийн бүтээгдэхүүнийг импортлт ийм газар байсан. За гадаад орны иргэд голдуу бүгд найрамдах хятадрад улсын иргэд эмийн бүртгэлд бүртгдээгүй мэрэгжлийн бус хүний үйлдвэрлэсэн эмийг сүлжээ байдлаар сурталж авч гişүүн эсвэл байдлаар худалдан хийх зөрчил их байгаа учраас эмнэлгийн хэрэгсэл худалдан авахта эмийн бүртгэлд бүртгдсэн эсхийг нь харах тусгай зөвшөөрөлтэй эсхийг нь нягтлж байх хэрэгтэй байна. Улсын бүртгэлд бүртгэгдсэн гэдгийг яаж мэлэх вэ гэхээр Монхос цэгийн мен лайс медгийн програм гэдэг том програм дээр Монгол улсын эмийн бүртгэлд бүртгэгдсэн эмийн бүх мэдээллүүд бол байж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт тэгэхээр хаанаас худалдаж авч байгаа чанарын баталгаатай одоо тусгай зөвшөөрөлтөй импортлогч аж ахуй нэгж байна. Бүтээгдэхүүнээ заавал Монгол улсын эмийн бүртгэл буюу биологийн идэвхт бүтээгдэхүүнээ бүртгэлд одоо бүртгүүлж ийж импортлох ёстой. Тэгэхээр зэрэг бүртгэлийн гэрчлэгээ гэхээр би бас арт иргэдэд мэдүүлэх үүднээс аж ахуй нэгжүүд маань одоо ийм тусгай зөвшөөрөл гэдэг юм авах хэрэгтэй. Одоо ийм биологийн идэвхт бүтээгдэхүүнийг импортлохын тулд за нэгдүгээрт хоёрдугаар тэгэхээр заавал бүтээгдэхүүнээ ингээд улсын бүртгэлд бүртгүүлнэ гэхээр ийм гэрчлэгээ сертификаттай байдаг. Дэмэс иргэд аль бас сүлжээний юм бэлтэмэл биологийн идэвхт бүтээгдэхүүн худалдан авах сүлжээнд эсгээс татгалзаж шаардлагатай тохиолдолд нийслэлийн мэргэжлийн хилтийн газарт хандахыг зөвлөж байна.